Сайн байна уу? Таны нүүрний хоёр тал амны өнцөг, нүдний өнцөг унжаад байна уу? Тэгвэл энэхүү үр дүнтэй дасгалыг туршаад үзээрэй. Эхлээд маш сайн инээнэ. Инээхдээ дээд талынхаа 8 шүдийг маш сайн гаргана. Амны өнцөг тэгш хэмтэй байгааг анзааръя. Одоо эрүүгээ бага зэрэг урагшаа түлхэж өгнө. Эрүүгээ түлхэхдээ хэд шаймихгүйгээр бага зэрэг түлхэж дээд шүдийг хааж өгнө. За, одоо инээмсэглэсэн хэвээрээ гараа хацар дээрээ тавиад гарын доороос хацар товоож байгааг мэдэрч үзье. Доод зах үрчийвэл дээшээ харах эсвэл нүдээ маш сайн томруулж өгөөрэй. Инээмсэглэсэн хэвээрээ гараа тавиад илүү сайн мэдэрч болно. 1-2 минут эндээ барья. Хацар орчим ерөнхийдөө чилэх мэдрэмжийг маш сайн авна. Дасгалаа хийж үзээд коммент хэсэгт сэтгэгдлээ бичээрэй. Мөн ямар дасгал сурмаар байгаагаа коммент хэсэгт үлдээгээрэй.